Төрийн өмчт Мяд компани өмнөх удирдлагууд дайны эрсдлийн даатгалын сангийн мөнгийг гадаадын компани данс руу шилжүүлэн завшсан гэх хэрэг олонний анхаарал татаад байгаа. Энэхүү хэрэгт холбогдуулан Мяд компани гүйцэтгэх захирлаар ажиллаж байсан Орхон Батэрдэн нарын 8 хүнийг шалгаж байгаамаа. Энэ мэт Мяд нэг тодорхойлолтой хэрэгт оролцоотой байж болзошгүй гэх хүмүүсийн нэрс үргэлжилж байна. Тухайлбал энэхүү хэрэг төрийн өмчийн хорооны дараа гасан сугаарыг шалгаж байгаа гэх мэдээлэлч байгаа юм. Одоо үндсэн хуулийн цэцэн гишүүнээр ажиллаж байгаа түүний үндсэн хуулийн цэцэн гишүүний бүрийн эрхийн асуудалж яригдж байгаа гэх мэдээлэл байна. Сүүлийн үед үүсэж байгаа нөхцөл байдлын талаар хууль зүйн сайд асан улсын хурлын гишүүн Ямдорж дараах хариултыг өгчээ. Шалгаж байгаа хэргийн талаар би юу ярих юм бэ? Хэргийг чинь би чинь 10 жил хэрэг уншсан 2-3 жил мөрдөн байцаалт ажил тулгуулж байсан юм шүү дээ. Хэрэг гэдэг юм чинь уншиж дүгэлд хийдэг болохоос биш. Замд нэг сайд санаат юм авчихад мэдээлэл хийгээд байдаг асуудал биш шүү дээ. Төрөмчийн хороог яалтчгүй сугар удирдахжсэн юм. Сугар удирдахжсэн юм. Тэр захирлуудын томилгоонууд болж явах сугар төрөмч хорны дарга байсан бас юм. Тэр утгаар нь бол сугараас асууж тодруулах юм хуулийн байгууллагад байгаа. Сугарч өөрөө би асуувал хариултыг хэлнэ гэдгээ хэвлэлээр дамжуулж ярьсан байлаа шүү дээ. Тийм биз? Тэгэхээр наадах чинь бол энэ их улс төржилт захиалгахтай ажиллагаа бол наад хэргийг чинь дахиад бодлуулна да. Гол эзэдийн авч үлдээд тэгээд золиосны хүмүүсийг орон шоронд явуулаад ингэж улс төрөөр ихсэн хэрэг тэгжил дуустдаг. Өрсөж л энэ юм бодлуулж эхэлж шít. Би хэрвээ тэрийг дарагдуулсан бол нэмдорж идэх сайд шүү. Би тийм шийдвэр өгсөн бол би яах ёстой вэ гэхээр эрүүгийн хуулийн 256 байна уу? 55 байна уу? Би зүйлийн нэг 2-3 тооны зөрүүтэй санджиж магадгүй. Санаатаар хүнд онц хүнд энэ хэрийг нүүн дарагдуулсан гэдэг зүйл ангаар би явах ёстой байна. Тэмүүлж ийм мэдээлэл хийчихээ тэр нь худлаа байх юм бол намайг миний талаар худлаа мэдээлэл өгсөн бол тэр ганц гэдэг хүнийг хүнд онц гэмт хэрэг холбогдуулан гүтгсэн гэж эрүүгийн хуулийн 111-ийн 3-аар энэ ганц гэдэг явах ёстой шүү. Харин албаны их сурвалж төрийн өмчийн хорооны дараа гасан сугаарыг сэжигтэр тооцсон зүйл байхгүй гэж мэдгдсэн.